Би анх хумсаа янзлуулах гээд нэгэн гоо сайхны салонд орж хүллээ. Миний хумсыг янзалж өгсөн тэрхүү гайхамшигтай бүсгүйтэй амьдралын найз болж өнөөдрийг хүртэл нөхөрлөн шинэ тэрхэн үедээ төсөөлөөч үгүй явсан юм. Анх хумсаа янзлуулангаа ойр зуурын сонин сайхнаа харилцан ярилцж байгаад яагаад ч юм бидний яриа миний мэргэжил рүү ороод явчихж билээ. Би юу? Би үсчин мэргэжилтэй. Мэргэжилдээ хайртай, мэргэжлээрээ ажиллахыг үнэхээр хүсэж байсан үе юм л даа. Бидний яриа явн явсаар нэг л мэдэхэд би өнөөх бүсгүйн ханьтай хамтарч ажиллах хэмжээнд яриа өрнөж, тэгээд би гэж хүн маргааш нь бараг шийдвэр гаргаад анх Солонгос улсын Монгол таун дээр дуртай мэргэжлээрээ ажиллах боломж маань тавигдаж билээ. Түүнээс хойш 4 жил уучгааж байгаа хоёртойгоо хамтран олон сайхан дурсамжуудыг бүтээжээ. Энэ хоёр маань их хөдөлмөрч олон хүнийг ажлын байраар хангаж олон ч сайхан хүнийг сайн сайхан амьдрахад нь өөрсдийн хувь нэмрээ оруулж олон хүнд их тус хүргэж яваа. Уулын мод урттай богинотой олонний дунд сайнтай муутай гэдэг шүү дээ. Бусдын урмыг хугалаж мохоодог, буулдаг хүн ч энэ хоёртой маань учирсан. Би хоёр найзынхаа сайн тал нь байхыг хүсдэг. Өнөөдөр Уучкагийн маань төрсөн өдөр. Энэ тэмдэглэлт өдрийг тохиолдуулан Уучка Чак хоёртоо чин сэтгэлээсээ талархаж явдгаа илэрхийлэхийг хүслээ. Тэр бол миний итгэж хүндлэж хайрлаж ярилцдаг сайхан найз. Ухаан дутсан үед минь учралан зөвлөдөг зөвлөгч, урам өгч сэтгэл зөөлөлдөг ухаант найз. Хараад л хүч авч алдах эрхгүйг маань ойлгуулдаг сайн ээж. Хайр татам эрхэм нандин найзуудын маань нэг. Чиний миний мэдэх сайхан сэтгэлд үзэсгэлэнтэй бүсгүй. Чи минь энэ орчлонд гэрэлтэж ирсэн дагин. Чи хэн бүхний итгэлийг дааж галыг асаагч эх л бүсгүй. Чи бид хоёр ховорхон тохиолоор учирсан эгэл биш найзууд. Эрхэм нандин үзэсгэлэнт найздаа төрсөн өдрийн гал халуун баярын мэнд хүргэе. Энэ орчлонд хүмүүн болгож төрүүлсэн найзынхаа ээж аавд нь энэ сайхан баярт өдрийн мэндийг хүргэе. Хас холын бартад замд урам хайрлаж дэм ухаан танд чинийхээ уучуу сэтгэлийг дуулъя. Хүн хүнээ хайрлах сэтгэл ховорхон болсон энэ үед хүсэр хаягдсан ч найзыгаа хэзээд боддог сайн анд минь. Хорвоо ертөнц уудам шүү, хүндэг найзууд ховорхон шүү. Би биенээ түшгийн цаад аз жаргал ирдэг юм шүү. Хүний амьдрал богинохон шүү, хөдлөө түших найзтай шүү. Асах гал шиг дүрэлзсэн.